За. За нэгдүгээр дээр оруулт юм уу? Энэ ерөнхий сайдын дэргэд орон тооны бүтц бий болох шаардлага байна. Энэ агарын бохирдлын өдөр тутмын үйл ажиллагааг зохицуулдаг, зохион байгуулдаг, хяналт тавьдаг, энэ засгийн газрын байгууллагуудын хооронд нь ууж өгдөг. Нэг ийм бүтц байхгүй бол энэ орон тооны бус нэг юм яваад олон жил яваад энэ бол үр дүнд хүрэхгүй юм аа. Тийм учраас би ийм санаа бүхнийг залт оруулаа гэж бодож байгаа. Хоёр дахь нь түр Баярбаатаргаас би асуусан Баярбаатаргаа тэр хоёр томьёолыг хэлээд өгч байгаа. Нүүрсний боловсролтыг сайжруулах, хийн түвшний хэрэглийг нэмэгдүүлэх чиглэлээр эрчим хүчний яваасаа боловсруулж байгаа энэ төслүүдийг дэмжиж, санхүүжүүлж, хэрэгжүүлж ажиллахтай холбоотой нэг залт оруулмаар байгаа юм аа. Энэ хамгийн чухал юм бол нүүрсний боловсролтын асуудал байгаа байхгүй юу? Тэ мэ? Хийн түвшний асуудал хоёр. За 3 дугаар нь түр энхэн болон гişүү хэлжээ энэ бүсчилсэн хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх. Энэ сүүлийн 4 жил 5 жил бүсчилсэн хөгжлийн хөтөлбөрийг бүр огт хайчихсан байгаа юм бүр. Өөр шууд ингээ бүр канцлцсан. Тэгээ нэг бүсчилсэн хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх, дагуул хотуудыг бий болгох, шин суурьшлын бүсүүдийг бий болгох гэд. Тэр хөдөлнөөс дүүж ирж байгаа нөхдүүдээ оруулахгүй гэхгүй суурьшлын бүс зааж өгөөд бий болгочих байхгүй. Гэх мэтлэнгээр шийдвэрлэх ийм гурван зүйлийг би тогтоолын төсөлд нэмж оруулъя гэсэн ийм саналтай байна. За баярлалаа гүшүүнэ. Амар зэгшүү.